Ганц найздаа амрах хайртаа аз хосоога ахан дүүдэ айдууны мэдчилгээ дэвшүүлээрэ. Баярлалаа их мэд сонсогчдоо, ингээд та бүхэнд нэг сайхан айдууны мэдчилгээ хүргэхэд бэлэн болоод байна. Монгол улсад суугаа хамгаа сайрт баасан жаргалда өнгөрсөн ч гэсэн төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж чамайг надтай уулзруулсан энэ л амьдралд чинийхээ төлөө амьдрах ирээдүйдээ би маш их итгэлтэй байдаг юм шүү. Надад итгэж намаагаан хайрлсан чамдаа би маш их хайртай шүү. Зорьсон зорилгоон бүтээгээд хүү та хоёр дээрээ тун утгахгүй очно гэд Солонгос усаас хань Мухатраас нь яруу найрагч Хавксрынгийн чамаараан би гоёдох шүлгийг зориулсан байна. Ингээд бүгдээрээ мэдчилгээ нэхэцтэй холбогдъё. Байна уу? За, ингээд таны ханаас танд зориулсан хоёр сайхан мэдчилгээ байгаа. Эхний мэдчилгээ нь Баугийн Тавсрунгаан чамаараан би гойдох гэсэн энэ шүлгийг бас таны төрсөн өдөр зориулж илгээсэн байна. Баярлалаа. За, ингээд энэ хүү шүлгийг би бас хөтлөгч миний бие чадан ядан уншия. Та болгоно уу? Харанхуй өнгөрч чадахгүй харчуулын нүдэн дундуур туучиж халуун залуу үзгэлэнтэй охин чамайг хань минь болооч гэж гуйж хайрын зовлонгоор гойсон. Чанад холын мөрөөдлөөр зүрхэн баярлуулж чамаагаан олсондоо нар үүртлэн гялааж чандах дэгдэх шиг мэлс мэлс санаа алдан чамаагаан би холоос үхтлээн санаж санахын жаргалаар гойсон. Балг балг инээдэнд чин согтож балтай оруулант чин зөгий шиг шигдэж хасын саран үүлэнд бүдцсэн шинөөр харц харцаан шатаан гэгээ татуулж чамаараан би зөндө гойсон. Галын ээлэнд алтан ургийг уйж, газрын заянд аралт тооныг өргөж, бадмийн цэцэг мэт сүд ижий чамаар хүний ганцхүү өөрийгөө ёс болгож гойсон. Үйрэн үйрэн тэмтэрч, үнний чулуу дэрлэгтэй, үйлийн өргүй сайн хантай хорвоог туулсна, үхэлт хүртэл гайхуулж чамаараан би гойно. Зя, үнэхээр сайхан шүлэг байна, тань таалагдсан уу? Оо, зүгэлгүй яах вэ? Зя, за, ингээд мөн таны ханаас бас нэгэн сайхан айдууны мэдчилгээ хүргэсэн байгаа. Энийг бүгдээрээ хүлээн авсан сонсъё. Монгол цугаа хайр тань баасан жаргалтай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж, энийг ч хайраар гэрэлтдэг хонгорхон чиний минь зөөлөн ааш уйхан хоолоод би маш хайртай шүү. Уурлуулж гомдоож байсан бол намайг уучлаарай. Хайр тань хүү хоёртоо би тун утгахгүй очно гэд Солонгос улсаас хань Мухатраас нь хурд хамтлагийн хайрын улаан сарны хэмээх сайхан дуугаар айдууны мэдчилгээ хүргэсэн байна. Ингээд бүгдээрээ энэхүү дуугаа хүлээн сонсцгоё. Югаар сутагүй сансан бүхэндээ сүтгэж явана. Чимэн өдмөстэй гаргаж өгсөн өдрөөс хойш бүхэл үнэн сэтгэлээсээ санан сон нарын дундан чиний хиндиргэд байла. Норсон тэнгэр дор би уйд сэрхи. Амдрахын дээтэй явхал гэсэндэ эндэрсэн ходын ходоос чиний хэнд үг Хари хан шүний чиний санаа.
бен дайч Хонгол мен би ч хайртай Уни газар дөрийг он тайтурууч Арх цаг бай Ад жаралдан тисэн хүлээч Баярлалаа хэрхэн мөндөс сонсогчдоо дөнгөж сая бид өхний хүл аван сонсон дуу маань хурд хамтлагийн хайрын улаан сарны хэмнэх сайхан дуу байлаа. Энэхүү сайхан дуугаар Монгол улсад суугаа хайртай баасан жаргалдаа төрсөн өдрийн баярын мэндийг нь хүргээд энийг ч н хайраар гэлдэг хонгорхон ч нэмэн зөөлөн ааш уйхан хоолонд ч н хайртай уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Хайрт ханьхүү хоёртоо би удахгүй очно гэж солонгос улсаас хань Мөнх Баатараас нь дамжуулсныг би дөхөн хүлээн сонслоо. Ингээд бүгдээрээ мэнчлэгийн хээцэнтэй дахин холбогдъё. Байна уу? За ингээд таны ханаас тань зориулсан хоёр сайхан мэнчлэгийг би дөхөн хүлээн сонслоо. Энэ цаг мөчид та ханда зориулж юу гэж хэлхийг хүсэж байна? Маш их хайртай, маш их баярлалаа. Аа. Энэ шүлэг энэ дуу За баярлалаа. Тэг ханда зориулаад чамаага хүү төрч маш их санаж байгаа шүү гэж мянган мянган дахин хэлье яа, тийм ээ. За баярлаа. Та ч гэсэн төрсөн өдрийнхөө баярыг сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэ. Баярлалаа танд. За баярлалаа. Ингээд бүгдээрээ хөгжмийнхөө хөтөлбөрийг үргэлжлүүлэн хүлээмж сонсцгоё.